Үзэгч та бүхэнд өрөөмдөг хүргэе. Сэнийг телевизийн өрөө мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Бид та бүхэнд зарим мэдээний хураангуйг хүргье. Допинг хэрэгэлсэн тогтоогдсон хоёр бүхийн цолыг хураах асуудлыг маргааш шийдвэрлэнэ. Тол хураах, барилдах хэргийг хасах. За бас тэр бүхэд одоо өвдөг шороотсон бүхчүүдийн цолжингийн асуудал орно шүү дээ. Тэрийг ерөнхийлөгч төргөн барина. Төрийн албан дахь ургийн томилгоо цовруулах улсын хурлын гишүүн Бямц цогтыг онцолно. Одоо төрийн албаны үлсэнд 10 хэдэн жил ажиллаж байгаа. Тэгэл одоо өөрийнхөө ажлаа хийгээл одоо өөрийнхөө хийдэг ажлынхаа зарчмынхаа дагуу явж байгаа. Таны нөлөө одоо юу гэдгийг миний нөлөө байхгүй. Урлагийн чухал дурсгалын нэг болсон шигтгэмэл бүтээлийг байшинтай хамт нураах эрсдэл өндөр байна. Яг барилгатай цуг ачаад буулгаж явбал тэрэн шиг харамсалтай байж болохгүй. Та бүхэнд саний танилцуулсан болон бус мэдээлэл хүргэх болно. 4 сарын өмнө нөхрөө цаг бусаар алдсан иргэн болроо өнөөдөр хэвлэлд хандлаа. Түүний нөхөр хишиг арвин гих компанид ажиллаж байхдаа амиа алдсан бөгөөд цогцыг нь 19 хоногийн дараа цахилгаан шатны хонглоос олсон байна. 6 дугаар сарын 19-ний өглөө ажилдаа яваад эргэж ирээгүй нөхрийнхөө амиа алдсан хэргийг 4 сарын хугацаанд шалгуулж байгаач шүүх эмнэлэг цагдаа хүчний байгууллагууд нэг талд үйлчилж болзошгүй гэх хардлагыг тээх болсон байна. Учир нь нөхрийнх нь цогцсны байрлал задлан шинжилгээний дүгнэлт зөрсөн гэж тэрээр мэдэгдлээ. Бичлэг бол байсаар ахад биднээс нуусан. Яагаад нуусан гэж хэлж ийм үхээр тухайн одоо сонгины архан дүүргийн байцаагч маань 7 сарын 17 оны өдөр манай нөхрийн тэр доошоо унж байгаа буюу ажил үргээ хэрхэн гүйцэтгэжсэн тухай бичлэгийг олж авсан байлээ. Өөрөө бүр тэргээ хүсэлтэд бичээ тэргээ баталгааж ирсэн баримтыг би харсан. 7 сарын 17-ны өдөр камерын бичлэгүүдийг шүүж аваад манай нөхрийг ямар байдлаар өнгөрснийг бол мэдсэн байсан. Тэгсэн мөртлөө бид нар камерын бичлэг байгааг бүхэл бүтэн сарын дараа буюу 8 сарын 17-нд мэдсэн. Яг одоо тухайн хүний биеэс дээж авсан зүйлд нь хариу задлан хийсэн задлангийн дүгнэлт нь бүхэл бүтэн 30 минут хайгаад олоогүй байхгүй юу? Тэр цагдаач өөрөө олоогүй, цагдаагийн хажууд байсан эмэгтэйч олоогүй. Хаана байгааг нь мэдэхгүй. Тэгээ хамгийн гол баримт нь хавц зэрэг дотроо байхгүй болохоор биднэрт одоо ямар нэгэн сайн сэжиг таамаг төрөх нь одоо ойлгомжтой. За хоёр дахь сэжиг таамаг бол түрүүн би хэлсэн те. Мэргэжлийн хэлтийн хариуг яагаад бид нар бүхэл бүтэн 14 хоногийн дараа сонсох ёстой юм бэ? Түүний нөхрийг задлан шинжилгээгээр согтолтын зэрэг 2.4 буюу өөрийгөө хянах чадваргүй ботлоо согтсон гэж шүүх эмнэлэг үзжээ. Гэвч миний нөхөр арх уудаггүй, ажилдаа тууштай, сэтгэлтэй ханддаг байсан гэж тэрээр хэлж байна. Тэр компани цагдаа хоёр нийлж ажиллаад байгаа гэдгийг өчигдөр бол би шууд нотлцсон. Яаж нотлогдсон бэ гэхээр манай тэр байцаагч юун дээр ажиллаад байгаа гэхээр тэр утсыг барьсан бадамд ожилтны хөрхий нэг торгуулд ногдуулах гээд ажиллаад байгаа юм шиг байгаа. Ерөөсөө ажиллаж байгаа чиг шугам нь тэр л байгаа. Тэгээд тэр бадамд оржин хэрэгжсэн утсыг чи хэдэн онд хэдэн төгрөгөөр авсан бэ? Үнэн юуг нь тогтоох юм мандаа гарын шиг зураад өгөөч гэдэг уржигдэр надтай ярьсан. Тэгээ өчигдөр өмгөөлөгчтэйгээ уулзчаад би тэгээд за яг хүний ажлыг хүндрүүлээд яг ажил руу яваад очигээд явж исэн чинь биднэрлээ уцтаад за та нар наана байж би өөрөө угаасаа ажилдаа явж байгаа замдаа таарл тэгээ дөрөв зам дээр бид нэр уулзсан. Тэгээ дөрөв зам дээр уулзахад машинаасаа мань хүн ерөөсө бууж ирээгүй. Тэгээд манай өмгөөлөгч бууж чад уулзсан чинь та нар лайв хийж ингэж олон нийтэд мэдээлэл хүргэлээ гэж уурсан байгаа. Тэгээ өмгөөлөгч маань эн чинь эр нөхрөө алдчихад ямар ч тийм сэтгэлийн зовлон өдрөө болгон сэтгэлийн зовлонд байгаа энэ хүнийг яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Таны ажиллаж байгаа чиг хүрээч энэ гар утсан дээр торгуулд ногдуулахаас өөр юм хүрхгүй байгаа ч гэж хэлээд яхад гарын үсгийг зуруулж авчаад явах замдаа бидний зургийг авчаад явж байгаа байхгүй тэр цагтаа яах гэж байгаа бүү мэд. Угууд нь бол бид нар ажлын байран дээр нь очие уулзъя гэсэн өөрөө замдаа уулзъя гэж хэлчихэд бидний зургийг ингээд машин дотроосоо бидний зургийг аваад юунд ашиглах гэж яах гэж ингэж зураг хөрөг авсныг мэдэхгүй. Тэрээр хэд хэдэн зүйлийг хүсэж байгаа юм. Тодорхойлбол шүүх эмнэлгийн дүгнэлтийг дахин гаргуулах, хосол гарсан бичлэгийг мэргэжлийн хяналтын байгууллагаар дахин шалгуулах, нөхрийнхөө амиа алдсан шалтгааныг үнэн зөвөөр тогтоож өгөхийг цагдаагийн ерөнхий газрын дарга Баатар Жаваас хүсэж байгаа юм байна. Сэнийг мэдээ төрийн албан дахь ургийн модыг танилцуулж байгаа 3 дахь цовруулаа одоо үзүүлье. Энэ удаагийн цовруулаар улсын хурлын гишүүн Сандгийн Бямц цогтын ургийн модыг танилцуулах гэж байна. Сэтгүүлч Наран тулгын мэдээллийг
хүргэе. Төрийн албан дахь ургийн мод буюу ураг төрлийн томилгог танилцуулж буй цур мэдээллийн үргэлжлэл танд хүрж байна. Сийн1-ийн мэдээ төрийн албанд шатлан дэвжих мэрит зарчим үйлчилж байгаа юу гэдгийг хөндөж энэхүү цувралыг бэлтгэж байгаа билээ. За 3 дахь цувралаараа улсын хурлын гишүүн хууль зүйн сайд асан сандгийн бям цогтын ургийн модыг танилцуулахаар онцолж байна. За сандгийн бям цогт гишүүний төрсөн дөө сандгийн тунгалаг тамир. За тэрээр хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны хүн амын хөгжлийн газрын даргаар ажилдаг. Тэрээр 2016 оны сонгуулийн дараа тус газрын дараагаар томилогдсон учраас олон нийт хууль зүйн сайд асан улсын хурлын гишүүн бям цогтын нөлөөгөөр томилогдсон түүний төрийн албан дахь ургийн томилгоо гэж олон нийт шүмжлэх болсон. Харин тэрээр дүүгийнхээ төрийн албанд тэр дундаа төрийн өндөр алба хашиж байгаад дараах тайлбарыг өгч байна. Тэгээ намайг их хурлын гишүүн болохоос өмнө тийм үү. Бүр одоо 2006 онд миний дүү төрийн албанд ажилд орсон. 2006 онд. Би бол 6 дүүтэй, 6 дүүгийнх нь одоо 5% хвшилт ажиллаж байна. Нэг дүү маань төрийн албанд ажиллаж байна. Одоо төрийн албанд үндсэндээ 10 хэдэн жил ажиллаж байгаа. Тэгэл одоо өөрийнхөө ажлаа хийгээл одоо өөрийнхөө хийдэг ажлынхаа зарчмынхаа дагуу явж байгаа. Таны нөлөө одоо юу гэдгийг миний нөлөө байхгүй. Бям цогт гишүүн 6 дүүтэй 5% хвшилт ажилдаг бол нэг дүү нь төрийн албанд ажилдаг байна. За түүний албан тушаал томилогдсон өөрт хамаарлаггүй гэдэг тайлбарыг ийхүү өглөө. Харин түүний дүү 10 гаруй жил ажилласан яамдаа шатлан дэвших замаар томилогдсон гэж үзэж байгаа юм. Харин олон нийт түүний дүү 10 гаруй жил ажилласан дүү нь яагаад 2016 оны сонгуулийн дараах томилгооны үеэр албан тушаал дэвшин нь хачиргалтай. За харин тэрээр үгүйсгсэн хэвээр байлаа. Яг л 2006 онд нийгмийн хамгаалалт хөтөлбөрийн яамд орсон. Тэр яамд одоо 10 хэдэн жил ажиллаж байна. 14-5 жил тийм үү. Энийг одоо надтай холбоодох шаардлагагүй. Одоо их зовлонтой байна л. Монгол Ардын нам мөрийн хөтөлбөрт ах トゥ хамаатан садан хүмүүсийг албан тушаал томилохгүй мэрит тогтолцоог баримтлана гэж амлаж байсан. Гэтэл сонгуулийн дараа төрийн албанд ээлж дараалан халаа сэлгээ хийсэн тэр дундаа Монгол Ардын намаас сонгогдсон улсын хурлын гишүүд тэдний ойр дотны хүмүүсээ албан тушаал томилж байна гэх шүүмжлэлийг хүлээснэнийг нь яах аргагүй улсын хурлын гишүүн сандгийн бям цогт юм. Сийн1-ийн мэдээ төрийн албан дахь ургийн мод буюу улсын хурлын гишүүдийн ургийн томилгоо танилцуулах 3 дахь цувралаа хүргэлээ. Үргэлжлэл бий. Улсын хурлын 75 гишүүний хөрөнгө орлогын мэдүүлэг болон чуулганы хуралдаан хэр ач холбогдолтой оролцож байгаа мэдээллийг гишүүдийн нэрсийн дарааллаар хүргэж эхэлсэн. Өнөөдөр бид 8 дахь гишүүний мэдээллийг хүргэх гэж байна. Гудамжны жагсагчаас улсын хурлын гишүүн болж дэвссэн улсын хурлын гишүүн Батцаандан онцоллоо. Тэрээр парламентод 2 удаа сонгогдоод байна. Тэмцэгч, жагсагч, улс төрийн нам сэлгэгч, популист зэрэг дүрийг улс төрт төвөггүйхэн бүтээсэн гэгддэг хүн бол улсын хурлын гишүүн Батцаандан юм. 2006 онд иргэний хөдөлгөөний тэргүүн, иргэний хөдөлгөөний намын дарга байсан тэрээр 2012 оноос их хурлын гишүүнээр 2 дахь удаага сонгогдож ажиллаж байна. Тэрээр зориг агсны амиа алдсан хэрэг, эрдэнэтийн 49%, оюу толгой, улсын хурлын дарга асан инх болдыг огцруулах акт зэрэг олон нийтийн анхаарлын төвд байдаг сэдвүүдэд үргэлж дугарч ирсэн юм а. Нэг үгээр хэлбэл мананг эсэргүүцэгч. Үүгээрээ иргэдээс үнэлгээ авч шудраг гэгдэж байсан гишүүн Батцаандан Оспан гэх казак иргэний асуудлыг сөхөхөөс гадна гэр бүлийн ах トゥ нар нь төрийн албанд шургалсан зэрэг фактууд нь нийлүүлж ихээхэн шүүмжлэлд өртсөн юм. Одоогийн парламентод улсын хурлын гишүүн болттой хамт 92 загал шиг ижилсэж яваа тэрээр үндсэн хуулийн өөрчлөлт хэлэлцсэн чуулганы хуралдаанд хідэн үг хэлж хідэн асуулт асуусныг одоо харцгаая. Чуулганы нэгдсэн хуралдаан нийтдээ 14 удаа хуралдахад Батцаандан гишүүн 13 удаа хуралдаа сууж 1 удаа тасалсан байна. Тэрээр чуулганы нэгдсэн хуралдаанд 16 удаа үг хэлж 3 удаа асуулт асуусан нь баасгүй гишүүний статистикийг арай гүйцэхгүй байгаа юм а. 1 удаа хуралдлаа тасалснаас өөрөөр чөлөө аваагүй өвдөөгүй гэж бүртгэгджээ. Тэрээр улсын хурлын төрийн байгуулалтын төсвийн хууль зүйн гэсэн 3 байнгын оронд харьяалагддаг. За үндсэн хууль хэлэлцсэн чуулганы хуралдааны үеэр төрийн байгуулалтын байнгын хороо 10 удаа хуралдахад тэрээр 6 удаа хуралдаа сууж 3 удаа чөлөө авч 1 удаа тасалсан байна. Байнгын орооны хуралдаанд 4 удаа асуулт асууж 1 удаа үг хэлж 5 удаа зарчмын зөрүүтэй саналын томьёолол гаргасан нь дундаж үзүүлэлтэд нэрлэгдэж байна. Харин бусад байнгын орооны хурал 1 удаа хуралдахад хуралдаа оролцсон тэмдэглэл үлджээ.
Ардчилсан намын нарийн бичгийн дарга магнатай хамт шар бүч хар болтоогоор ижилсэж төв талбайд Монгол Ардын Хувьсгалт намын дарга инх баярыг эсэргүүцэж явсан тэрээр 5 хүний аймь авч удсан 7 сарын 1-ний хар өдрийн жагсаалтч мөн оролцсон байдаг юм а. Төрийн ордонд манан мапын эсрэг тэмцэнэ гэж улс төр хийдэг эрхэм гишүүний ах дүү нар нь төрийн албанд ажилладаг гэх мэдээлэл гармагц тэрээр тайлбар өгч байсан ч удаатай. За ингээд түүний хөрөнгө орлогын мэдүүлгийг одоо харъя. Улсын хурлын гишүүн Батцаанд нийт орлого нь 523 сая төгрөг. 300 саяар үнэлэгдэх 2 орон сууцтай, 15 сая үнэтэй, 1 Прус маркийн автомашинтай, 1.3 тэрбум төгрөгөөр үнэлэгдэх малтай, 107 сая төгрөгийн үнэт идэлтэй, 32 сая төгрөгийн хадгаламжтай, 3 компанид хувьцаа эзэмшдэг гэж хөрөнгө орлогын мэдүүлэгтээ дурдсан байна. За өдөрч та бүхэнд улсын хурлын гишүүн Батцаангийн мэдээллийг хүргэлээ. За маргааш бид жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг хумсалсан гэгдэж хууль хүчнийхэнд дуудагдсан улсын хурлын гишүүн Батзоргийг онцлох болно. Улсын хурлын гишүүд төсвийн мөнгөөр тойргон услаж дараагийн сонгуульдаа бэлдсээр байна. Үүний нэг жишээ нь улсын хурлын гишүүн Мөнхбат болж байна. Сонгогдсон тойргийн сумдын оюутнуудад зориулсан дотор байрыг улсын төсвийн мөнгөөр Улаанбаатар хотод бариулж байгаа гэх мэдээлэл шүүмжлэл дагуулсаар байгаа. Манай сурвалжлах баг энэ мэдээллийг тодруулжээ. Оюутны дотор байрах 3 тэрбум төгрөгийн төсөвтэй Арангааймгийн Батцингэл, Үлзийт, Өгийнүр, Хашаат, Хотонд, Хайрхан, Цэцэрлэг, Эрдэнэ мандал сумдын Улаанбаатар хотын оюутнуудын дотор байрны барилга гэх нэршилтэйгээр төсвийн төсөл тусгагдсан байна. Аль нэг сургуулийн оюутнуудад биш харин Арангааймгийн 8 сумбаас хотод ирсэн оюутнууд энэ байранд амьдрна гэсэн үг. Боловсролын сайдын багцад тусгагдсан энэ ажил иргэдээ аймаг сумаар нь ялгарсан мэт ойлголт төрүүлж байна. Тухайн тойргоос нь сонгогдсон гишүүдээс тодорхой саналууд гараад тэр нь улсын төсвийн тухай хуулинд ороод батлагдсан ийм юмнууд байгаа. Их хурлын гишүүн Мөнхбат гишүүний санаачилсан дотор байрны төсөл миний багцад байгаа. Тэгэхээр цаашдаа энэ дотор байрныхаа асуудлыг яахын оюутнуудын дотор байрны асуудал манай багцын сайдын эрхлэх асуудлын хүрээний л асуудал. Тэгэхээр энэн дээр анхудаага ийм байрны асуудал яригдж байгаа болохоор их содон байгаадах шиг юм. Салбарын сайдын хэлж байгаагаар улсын хурлын гишүүн Мөнхбат тойргийнхаа сумдаас хотод ирсэн оюутнуудын амьдрах байранд анхаарал хандуулсан энэ байж. Өөрөөр хэлбэл төсвийн мөнгөөр тойргоо усалдаг их хурлын гишүүдийн адилаар Мөнхбат гишүүн энэ төсвийг оруулж ирсэн үү гэдэг асуудал болоод байна. Энэ асуудалд Мөнхбат гишүүн дараах тайлбарыг өгч байна. 2016 оны улсын хурлын сонгуульд бол оюутны дотор байрны хүрэлцээ байдгүй. Өдөөгөө оюутнууд одоо Улаанбаатар хотод ирж амьдрахад бас хэцүү байдаг тий. Түрээсийн байр, нийтийн байр, одоо айлын кармаа өрөөгөөр амьдрдаг. Тийм учраас оюутны байр барихын зүйтэй гэдэг ийм л саналыг би улсын хурлын гишүүний хувьд биччихсэн. Тэгээд миний өгсөн санал бол өнгөрсөн жилийн одоо улсын төсөв дээр суугаад батлагдаад ингээд одоо хууль болоод батлагдаад явсан. За энэний дагуу бол одоо хуулийн дагуу дээр компани шалгаруулалт нь болоод гүйцэтгэл нь хийгдээд ингээд ажил нь одоо эхлээд ингээд явж байгаа. Тэгээд энэний өнгөрсөн жилийнх дээр одоо 2 хуваагдаж төсөв нь одоо 19 20 он дээр тавигдана гэсэн энэний дагуу л одоо 20 оны төсөв дээр ингэж орж ирж байгаа сангийн яамнаас орж ирж байгаа ийм төсөл. За энэ дотор байрны нийт өртгөнд 6 тэрбум төгрөг бөгөөд өнгөрсөн 2016 оны төсөвт 3 тэрбум төгрөг сууж ажлыг эхлүүлсэн, харин үлдсэн 3 тэрбум төгрөг нь ирэх 2020 оны төсөвт сууж байгаа энэ юм а. Хэрэв энэ төсөв батлагдчихвол 2020 оны сонгуулиар Мөнхбат гишүүн тойрогт нүүр бардам очиж хийсэн ажлаа тайлхнах болж байна. Уг нь Монгол улсын ерөнхий сайд төсвийн сахилга хариуцлагыг дээшлүүлэн амлаж байсан. Бодит байдал дээр төсвийн мөнгөөр тойрог усалдаг тогтолцоо байсаар байна. Хэрэв өөрийнхөө мөнгөөр тойргийнхаа иргэдэд зориулж дотор байр бол сайшилтай хэрэг. Гэвч нийт иргэдийн татврын мөнгийг өөр ташигтай байдлаар зарцуулж байгаа нь хэр ёс зүйтэй вэ гэдгийг үзэгч та шүүнэзээ. Одоо дэгч та хүн зарим үйл явдлын мэдээллийг хураангуугаар хүлээн авна уу. Надах чиглэлийн 20.9 км замын хөдөлгөөнийг нийслэлийн 380 жилийн ойн өдөр буюу энэ сарын 29-ний өдөр нээхээр төлөвлөн ажиллаж байгаамаа. Хотын захирагч амар сайхан өчигдөр орой уг замын ажлын явцыг шалган ажиллалаа. Нийслэлийн авто замын хөгжлийн газрын дарга тогтох баяр хөрсөн дээр цочор хүйтэрч өглөө оройд ажиллахад багахан хүндрэл учирч байна. Гэсэн хэдий ч бид хугацаанд амжиж ажиллаа дуусгах нь гэлээ. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч амар сайхан замын ажлыг товлсон хугацаанд нь хийж дуусгахтаа чанар стандартын гормыг алдуулахгүй байх хэрэгтэй гэд үндсэн замын ажлаас гадна үлдэж байгаа ажлуудыг тогтоосон хугацаанд нь хийж гүйцэтгэхийг үүрэг болгосон юм а.
Тээвэдэрд явсан нүүрсэн доороо чулуу махнуун хилээр гаргах гэж байсан зөрчил илэрчээ. Тодорхойлбол 2019 оны 10 дугаар сарын 19-ны өдрийн 19 цагийн орчимд Монгол улсын иргэн гашуун сухайд бомбын хилээр нэвтрэхтэй чиргүүлтэй нүүрсний дор 24 шуудаатай 600 кг чулуу, 6 шуудаатай 143 кг малын мах нуусныг гайлын хяналт шалгалтаар илрүүлжээ. Уг зөрчлийг хуулийн дагуу шалгаж эхэлсэн байна. Үндэсний статистикийн хорооноос өдийн хоолнд юу идэх вэ, ижлэгүү, шимт хижээлүү гэсэн сэдвт уралдааныг ерөнхий боловсролын сургуулийн 10-аас 12 дугаар ангийн сурагчдын дунд зохион байгуулж байна. Нийт 10 сая төгрөгийн шагналтай байхаар төлөвлөжээ. Уралдаанд багаар оролцох бөгөөд баг нь тухайн сургуулийн 10-аас 12 дугаар ангийн 3-аас 5 хүртэлх тооны сурагч болон нэг багшаас бүрдэх юм а. Нэг сургуулиас оролцох багийн тоонд хязгаар заахгүй. Уг сургалтын гол зорилго нь ерөнхий боловсролын сургуулийн 10-аас 12 дугаар ангийн сурагчдын бодит амьдралд толгомдож буй асуудлыг статистикийн мэдээлэлд тулгуурлан математик, статистикийн арга техникийг ашиглан шийдвэрлэхэд оршиж байна. Мөн судалгаа хийх, илтгэл бичих, дүн шинжилгээ хийх чадварыг хөгжүүлэхэд давуу тал болох уралдаан юм а. Багууд бүтээлийн 10 дугаар сарын 29-ний өдрийн 16 цагаас өмнө матцэг сэтгүүл gmail.com хаягаар ирүүлэх ёстой. За уралдааны талаарх мэдээллийг 9974 22 82 9971 1188 дугаараас авах боломжтой. Үзэгч та бүхэнд өнөөдөр үнсэн зарим үйл явдлын мэдээллийг хураангуйгаар хүлээн авлаа. Ардын хувьсгалын 98 жилийн үндэснийх баяр наадмаар шөвгөрсөн 16 бүхийн 2 нь допинг буюу сэргээшийн төрлийн бэлтгэл хэрэгэлсэн болох нь тогтоогдсон. Дээрх 2 бүхийн асуудлыг маргааш эцэслэж цолыг нь хураах асуудлыг ерөнхийлөгчид өргөн барихаар болжээ. Ардын хувьсгалын 98 жилийн үндэснийх баяр наадмаар 9-5 төрүүлж улсын аврах цол хүртсэн Хэнтийн аймгийн харьяат улсын аврах инх төгсийн оюун болдуулан шөвгөрсөн Баян онгор аймгийн харьяат улсын начин Дашторжийн цэрэн тогтхоноор допинг хэрэгэлсэн тогтоогдсон. Улсын начин цэрэн тогтохын хувьд А сорцын хариу хүлээн зөвшөөрөөгүй, Б сорцыг Солонгос улс руу шинжилгээнд явуулсан ч хариу өөрчлөгдөөгүй. Харин улсын аврах оюун бол допингийн шинжилгээний сорц солигдсон хэмээн мэдэгдэж хуулийн байгууллагад хандсан. За түүний гомдол буцаагдсан тул тэдний асуудлыг маргааш эцэслэхээр болжээ. Салбар хорооны саналыг хэлсэн үндэсний бүхэн. Тэгээд тэндээс одоо цол хураах, барилдах эрхийг хасах, за бас тэр бүхэд одоо өвдөг шороотсон бүхчүүдийн цол жимгийн асуудал орно шүү дээ. Тэрийг ерөнхийлөгчд өргөн барина. Ингээд л одоо ерөнхийлөгчд тэрийг бол ерөнхийлөгч өөрөө шийднэ. Хуулийн дагуу бол шинээр цол авсан бол цолыг нь хураах, барилдах эрхийг нь тодорхой хугацаанд хасах зэрэг арга хэмжээнүүдийг авдаг учиртай. За начин цэрэн тогтохын хувьд шинээр цол аваагүй учир чимгийг нь хураах учиртай. За харин 9-5 төрүүлж улсын аврах цол хүрсэн оюун болдын цолыг хүчингүй болгол түүнд унсан 9 хүний давааг ахиулж тооцох учиртай юм а. За тухайлбал 9-ийн даваанд түнд унсан улсын аврах Батцөөрийг 9-5-сан тооцож дан аврах цол, 8-ийн даваанд унсан улсын харцаг Содном доржид үлэмж бадрах чимэг, 7-гийн даваанд унсан улсын харцаг Анарт улсын зан цол, 6-гийн даваанд унсан улсын начин Цэрэн Содномд улсын харцаг цолыг, за мөн 5-ийн даваанд унсан аймгийн арслан Мустафад улсын начин цол олох учиртай юм а. За оюун болд аврагын цолыг хураах асуудал нь ерөнхийлөгчийн бүрийн эрхийн асуудал юм байна. За ямар ч байсан маргааш допинг хэрэгэлсэн 2 бүхийн асуудал эцэслэгдэнэ. Сүхбаатар дүүргийн 1-р хороонд байрлах 39 айлын орон сууцны ханан дээр урлагийн чухал бүтээл байдаг. Олонний мэдхээр төв шудангийн урд байх барилгын ханан дээрх тус зураг нь ханын шигтгмэл зураг юм а. Харамсалтай нь барилгыг нураах болсон, үүнтэй холбоотойгоор түүхийн үнэтэй болсон бүтээлийг хамгаалах ёстой гэдгийг учир мэдэх хүмүүс хэлж байна. 1938 он зоргиугаар баригдсан тоосгон хантай тус байрны хан дээрх шигтгэмэл бүтээлийг 1980 онд нуус товчооны 750 жилийн ойд зориулж зураач галсанд орж олон ариуснаар хамтран бүтээж байсан юм а. Урлагийн чухал дурсгалын нэг болсон энэхүү бүтээлийг байшинтай хамт нураах эрсдэл өндөр байна. Учир нь барилгыг ашиглах боломжгүй гэсэн актыг 2014 онд мэргэжлийн ялтын байцаагч нар гаргасан байдаг юм а. Энэ оны 8 сард тус байрны орсон суугчдын 90% нь байшинг нураах саналаа хотын захир ганд өгсөн байна. Гэхдээ одоогоор барилгыг нураах болоод шинээр барих төсөл зарлагдаагүй гэдгийг албаныхан хэлж байна.
бол Улаанбаатар хотын хэмжээнд 234 ширхэг ийм барилга байж байгаа. Ашиглалтын шаардлага хангахгүй. Тэрнээсээ 162 нь бол одоо ингээд дахин төлөлтөнд ороод хамрагдаа явж байгаа. Гэтэл яг одоо энэ төвшүүдийн уртлын барилгатай адил нөхцөл байдалтай ийм түүхийн өв соёыг хадгалсан ийм одоо тийм бүтээлтэй тийм барилга бол байхгүй байгаа өмнөх барилгууд төр. Тэгэхээр энэ барилгын хувьд бол бид бас тодорхой хэмжээнд мэдээж хэрэгжиж анхаарад төсөл хэрэгжүүлэгчээр шалгарсан компанитайгаа л хамтарч ажиллана авч үлдэх талаар. Социализмын үед хийж бүтээгдсэн урлагийн цөөхөн чухал дурсгалуудын нэг болох энэхүү бүтээлийг барилгатай хамт буулгах нь буруу гэдгийг хэлэх хүн олон байгаа юм а. Шигтгэмэл бүтээл учир нүүлгэх боломжтой гэдгийг учир мэдэх хүмүүс хэлж байсан юм. Учир нь энэхүү бүтээл нь хотын түүхийн нэг хэсэг төдийгүй дахин бүтээх боломжгүй юм а. Тиймээс урлагийн үнэт төв болсон бүтээлийг хамгаалах нь чухал. Энэхүү мэдээллийг олон нийтэд хүргэсэн хүн бол шог зураад цогт баяр юм. Тэрээр өөрийн нүүр уцаараа дамжуулан бэлэгдэл утга ахуулга зохиомжийн үнд үнэхээр гайхалтай төр ёсны бэлэгдэл оршиж цогцаагийн хүрдэнд улс Монголоор мандан бадрах учир тогтоолыг шингэн бүтээсэн ийм давтагдшгүй гайхалтай сүрдэг бүтээлээ бид харсаар байж эвдэж сүйтгэн хогдоор хаяхгүй байхаа гэж найдаж байна. Одоо шинээр ингэж хийхэд хэцүү. Хийх байсан ч асар үнэтэй гэж хэлсэн байдаг юм а. Монголын 480-ын захист бөгөөд одоо юу 12 жил дүрсэлсэн агуу том уран бүтээлчийн мозаикын шигтгээтэй тийм уран бүтээлийн дүрсэл байдаг. Энийг болдгсон болвол тэр чигээр нь байлгах юм бол 100 жил тэр өнөөдөр хэвээрээ байна. Тэгэхээр уран бүтээлчийн мозаикийг тэгж хийсэн мозаикийг устгах үгүй хийнэ гэдэг бол байхгүй. Дэлхийн түүхэнд бол тийм агуу бүтээлүүдийг мөнхлөн авч үлддэг, нүүлгдэг ийм олон шинжилгээд байдаг. Баашингийн хувьд л мэдэхгүй. Түүх судлалын талаар энэ түүхтэй холбоотой барилгыг нураахад бас хэцүү байна. Тэрийг бол хамгаалах хэрэгтэй. Барилгын. Манайхан дандаа хуучин түүхийнхаа барилгыг нурааж үйж шинэ өндөр барилга бариад байх юм. Улаанбаатар хотын түүх чинь хуучин барилгаанд додомдож үйжил дараачийн барилгыг барина. Энэ дээр бол хотын удирдлагууд бол анхаарах хэрэгтэй юм байна. Дандаа одоо тэр өргөн чөлөөнд өсөн Ленин Симаковын ногоон байшин гэдээ бас байсан байхгүй болцсон шүү дээ нураацсан. Энэ мозаикийг бол бас байшингийн хажуугаар энэ мозаикийг бас авч болно. Үе үеэр дөрвөлжин хэсгээр хийсэн байгаа. Тийм учраас бол энэ барилгыг энэ мозаикийг авахд бол хуулж авч болно. Өөр газар шилжүүлэх хэрэгтэй. Шилжилж хуулж аваад мэрэгжлийн хүмүүс бас тодорхой зардал гаргаад тэгээд тэрийг энэ баригдж байгаа цогцлбор дотор нь интерьер дотор нь байрлуулах ч юм уу эсвэл тэр тодорхой нэг хан гарвал тэнд нь эргүүлээд суйрлуулж болох технологи байхгүй юу мозаик гэдэг чинь тэгвэл их сайн байна тий. Яг барилгатай цуг ачаад буулгаж явбал тэрэн шиг харамсалтай байж болох. 380 жилийн түүхтэй нийслэл хотод бидний анзаарах ёстой түүхийг агуулгах олон зүйлс байдаг. Эдгээрийн нэг нь нийслэл цөөхөн үлдсэн шигтгэмэл бүтээл юм. Тиймээс дахин давтагдчихгүй урлагийн бүтээлээ хайрлан хамгаалах нь чухал юм а. Бүх нийтийг бэлгэвчжүүлэх хөдөлгөөн хэмээн өөрсдийн урайгаа тодорхойлсон Билог Technologies-ийн залуус Улаанбаатар хотын бүх үйлчилгээний төвүүд олон нийтийн цагуудад бэлгэвчний ATM нийлүүлэхийг зорж байна. Залуучууд өсвөр насныхны дунд дутагдж буй нөхөрчхөө бэлгийн боловсролыг нэмэгдүүлэх нийгмийн эрүүл мэндийн тулгамдсан олон асуудлыг шийдэж чиглэсэн бэлгэвчний ATM-ийг танилцуулж байна. Улсын хэмжээнд өсвөр насны буюу 15-аас 24 насны хүүхэд залуучуудын хүсээгүй жирэмслэлт үр хөндлөлт их байгаа гэсэн судалгаа байдаг. Хүүхэд залуусын дунд бэлгийн замын үржлийн хэмжээ их байгаа нь бэлгийн боловсрол тогтсон бэлгийн хамтрагч байдаг болон бэлгэвчний хөрөлцөө байдал 24 цагийн бэлгэвчний автомат машин байдгүй бэлгэвч худалдаа авахаас имээдэг ичих асуудал гардгаас үүдэлтэй хэмээн төслийн багийн хэлж байсан юм а. Эдгээр асуудлыг шийдэх үүднээс бэлгэвчний ATM-ийг зохион бүтээжээ. Өөрсдөө яг технологийн компани учраас бэлгэвчний автомат машин байх юм бол ингээ хүмүүс ичид санаа зовхгүйгээр хүнээс хараад бусаад бэлгэвч авал бэлгэвчний хэрэглээ бас нэмэгдэх боломжтой гэж хараад тэгээд энийг одоо бэлгэвчний автомат машиныг хийгээд эхэлсэн байна. Харамсалтай нь одоогийн байдлаар нэг ширхэг ATM-ийг бүтээсэн байна. Уг нь тус залуусыг эрүүл мэндийн яам болон бусад байгууллагууд хэмжээнд олон тооны захиалга өгвөл олныг нэг дор үйлдвэрлэх боломжтой юм а. Гэвч захиалга бага байдгаас олныг хийхээ санхүүгийн хувьд хүнд байдаг гэдгийг хэлж байсан юм. Гэхдээ олон нийтийн дэмжлэгтэйгээр төслөө үргэлжлүүлэхээр болжээ. Урьдчилан захиалга аваад урьдчилан захиалгаар яах гэдэг гэхээр Улаанбаатарын яг 20 цэгт бэлгэвчний автомат машиныг байрлуулсан. Олон нийтээс санхүүжилт
хүсээд ер нь бол юм хийж байгаа. Ийм арга хэмжээ хийж байгаа. Гэхдээ одоо краудфандингийнхаа вебсайтыг хийгээд явж байгаа. Тэгээ манай вебсайтн дээр болохоор хүмүүс ингээ ханд өгч болно. Эсвэл манай машиныг урьдчилан захиалга хийж болно. Одоо үйлчлэлийн газрууд, зочд буудлууд, ихтэй сургуулиуд одоо манад байршуулъя гэдэг байдлаар одоо урьдчилан захиалга хийх юм бол зүгээр бид нэр 12 сарын 16 хүртэл яг урьдчилан захиалга аваад тэгээд урьдчилан захиалга нөгөө нэг хийж явах явцдаа бас ингээд машиныхаа тоог нэмээд байрлуулад явах. Ирэх сараас эхлэн бэлгэвчний ATM-ийг эхнээс нь олон нийтийн оновчтой газруудад байршуулж эхэлнэ. Бэлгэвч худалдаа авахд гар утас байхад л хангалттай. Сонирхолтой бэлгэвчний ATM нь хөгжингүй орнуудад өргөн хэрэглэгддэг юм а. Үзэгч та бүхэнд мэдээллийн хөтөлбөрийн эхний хэсэгтээ дотоодод өрнөсөн мэдээллийг хүргэлээ.